Амбайц хоно сайхан уцаж байна уу? Монголын мэдээ сувг гадаргын жилийн эхнийхээ ярилцсан хөтөлбөрийг хүргэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр бид гурван сэдвээр зочдтой ярилцах болно. За юуны өмнө өнгөрсөж байгаа 7 өнөخت улс төрийн хүрээнд анхаарал татсан. За ээлж тус чуулганыг задлан хөдөлгөх хэсэгтэй холбоотой. За энэ чуулганаар яаралтай батлах хуулийн төслүүдтэй холбоотой мэдээлэл сонсоход бид улсын хөдөлгөөний гишүүн төрийн байгуултын мангаар дараах пакетаа ярилцахад бэлэн болоод байна. Танд өглөөний мэнд хүргэе. Заа өглөөний мэнд. За юуны өмнө сал шинийн өмнөхөн намрын чуулга маань албан ёсоор хаалаа. Тэгэхээр өнгөрсөн намрын чуулганаар бас улс орны амьдралын сууд харилцааг зохицуулсан гол чухал ямар хуулиудыг батлан гаргаваа та энэ талаар бас олон нийтэд тоо мэдээлэл хүргэж. За баярлалаа. За өнгөрсөн намрын чуулган бол улс төрийн одоо нөхцөл орчны хувьд бол тэмж таатай байгаагүй. Гэсэн хэдий ч гэсэн намрын чуулганаар улс орны нийгэм эдийн засгийн амьдралыг зохицуулсан маш чухал хуулиуд хэрэгжигдэж батлагдлаа. За эндээс бол цаг бага учраас би зарим нэгийг донсож дурдахыг хүсэж байгаа. Хамгийн түрүүнд бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг бол цоо шинээр баталж гаргасан. За ингэснээр бол одоо урд нь бол засгийн эрхэнд гарсан улс төрийн намуудын дур зоргоор одоо хөгжлийн бодлогыг тодорхойлж хязгаарлагдмал нөөцийг хамаагүй зарцуулж байсныг одоо энэ хууль батлагдсанаар цэг тавьж хөгжлийн бодлогыг тодорхой хуулиар зохицуулах болсноор бол ач холбогдолтой болсон. За дараагийн нэг асуудал бол одоо энэ эрүүгийн одоо хуулийн шилжсэн хариулгыг баталсан. Энэ нь бол одоо хатуу хайрсагласан ялын одоо асуудлыг илүү сонголттой болох хүний эрхийн талаас авчсан нэрэ бол ач холбогдолтой хууль боллоо гэж үзэж байгаа. За энэтэй холбоотой бас зөрчлийн тухай хуулийг бас хилцэж батлаа. Батлсан. За зөрчлийн тухай хуулиар бол урд нь бол салбарын хуулиар одоо 200 гаруй хуулиар одоо хариуцлага тооцдог байсныг нэгтгэж нэг хуулиар одоо зөрчлийг илүү тодорхой болгосон. Энэ нь бол одоо иргэнд хууль бол илүү ойлгомжтой хэлбэртэй болж байгаагаар ач холбогдолтой гэж үзэж байгаа. За хамтын тэтгэврийн тухай хууль батлагдсан. Энэ хуулийн ажлын хэсэг бүр ахалсан. За энэ нь бол ялангуяа одоо Ахмад иргэдийн хувьд бол их ач холбогдолтой хууль боллоо гэж үзэж байгаа. За дээр нь одоо хүний эрх хүүхдийн одоо эрхийн хамгаалалттай холбоотой хуулиуд жишээлбэл одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль, хүүхд хамгаалалт тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хуулиуд бол батлагдсан нь бол манай өнөөдөр нийгэмд бол одоо хамгийн тулгуурласан асуудал өөрийгөө хамгаалж чадахгүй хүүхдийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд чиглэсэн ийм чухал хуулиуд батлагдсан байгаа. За дээр нь бол мэдээж одоо энэ сонгуулийн нэгдсэн хуулийг бид баталж гаргалаа. За сонгуулийн хуулийн хувьд бол одоо урд нь бол ерөнхийлөгчийн улсын хурлын орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн одоо сонгуулийг тус тустай хуулиар зохицуулж байсныг нэгтгээд нийтлэг харилцаагийн нэг болгосноор энэ бол сонгогч олон тэмдэг ойлгомжтой хууль гарсан. Энэ хуулийн ажлын хэсгийг бас ахалж одоо батлуулсан байгаа. Тэгэхээр энэ бол бас одоо сонгогч иргэнд их ойлгомжтой төр одоо барилдсах энэ одоо эрхэм хүндтэй үүргээ иргэд гүйцэтгэхдээ хууль эрхцээний хувьд бол их ойлгомжтой хууль гарсан гэж үзэж байгаа. Ямар ч улс орнд айл өрхөд хүртэл бас тодорхой зөвлөлт төлөвлөгөө байдаг тийм ээ. За энэ за хүүхэд сургууль гэсэн болж юм. За хүүхэд тусдаа гарах болж юм. Гэр бараагаа бэлдээ та гэх шиг. Тэгэхээр энэ өнгөрсөн намрын чуулганаар одоо олзуулах хөштэй их тийм чухал шийдвэр гаргасан нь энэ тогтцоостой хөгжлийн үзэл баримтлалыг улсын хурал батллаа. Хөгжлийн бодлогын тухай хуультай боллоо. Ер нь энэ нэг улс чинь нэг ингэж л хөгжчихэн шүү. Бидний хойрын 15 жилийн алсын хараа бол ийм шүү гэдэг тийм тодорхой баримжаа төрөөд нь шүү дээ тийм ээ. Энэ бол их чухал шийдвэрүүдийн нэг гэж хараад байгаа. Тий. Тантаа санал нэг байна л да. Яа харахгүй одоо өнгөрсөн намрын чуулганаар батлсан нэн чухал одоо хууль тогтоомжийн нэг нь бол Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 гэсэн бодлогын баримт бичиж байгаа юм л да. За энэ бодлогын баримт бичгийг одоо боловсруулах, хэлэлцэх, батлах явцдаа бол хаа очиж бол улсын хурал дахь одоо нам хэвслийн төлөөлөл болсон улсын хурлын эрхэм гишүүд бол их улс төрж өгөө их ажил хийх чандсанд бол энэ одоо завшааны ашиглаад би баярласнаа илэрхийлэхэн зүйтэй гэж бодож байна. За энэ боловсруулах ажлын хэсгийг улсын хурал дахь одоо 3 бүлгийн ажлын бүлгийн дарганаар ахлаад ажлын хэсэгт бол 15 гишүүн орсон. За манай төрийн байгуултын байнгороо голлож бас энийг бол авч явсан. За ажлын дэд хэсэгт бол судлаачд бас оролцож бас их удаан хугацаанд олон хүний хүч хөдөлмөр зарцуулж олон удаагийн хилцүүлэг сүм байгуулж энэ баримт бичгийг батллаа. За энэ бодлогын баримт бичгийг одоо хэрэгжүүлснээр 2030 он гэхэд бол одоо нэг хүн ногдох орлогоороо бол Монгол улс ямар ч гэсэн дунд орлогот орнуудын тэргүй игнэнд байх
4700 гэсэн тоо. Тий. 17500 Америк долларт хүрэж. За, дээр нь бол одоо тогтвортой өсөж байгаа олон тулгууртай эдийн засгаа болох. Одоо бол ганцхан уулуур хайц зөвлөсөн эдийн засаг ба шүү дээ. Энийг олон тулгууртай болгоё гэж байна. За, нийгмийн хүрээнд бол дундж болоод шинэлэг одоо дундж давхар давм гайлсан. Одоо нийт хүн амын одоо 80-аас доош хөв нь бол дундж болоо шинэлэг амжиргаатай байна гэж. За, тэгээд экологийн тэнцвэртэй байдлыг хангасан. За, засаглалын хувьд бол бас ардчилсан засаг л да. Тэгтээ тогтвортой засаг л да. Ийм одоо том зорилтыг төвшүүлсэн. За, энэ бол одоо альва улс бол яг таны хэлдгээр тодорхой зорилготой амбицтай байж ич хөгжил төвшил өрнө шүү дээ. За, энгийн бол тодорхой шалгуур зүйлдүүдийг бас бид нэр тодорхойлж гисэн ба. Жишээлбэл одоо эдийн засгийн одоо дундч өсөлт бол жилд дунджаар бол 6.6-аас доошгүй байх гэдэг шиг юм уу. За, ядуурлын үндсэндээ бол одоо эцэс болох. За, дээр нь бол одоо хүн амын дундж наслтыг Монгол хүний дундж насл бол 78-аас доошгүй байх. За, ногоон эдийн засгийн зүйлдер дэлхийн эхний 30 орны нэг байх. За, тэгээ одоо бизнес эрхлэлтийн зүйлдер бол дэлхийн эхний одоо 40 орны нэгэнд багтах гэх мэт. За, энэ бүх одоо асуудлыг шийдэхэд хамгийн гол урдчилсан нөхцөлийн өсөрг энэ одоо засаглалын чанар байгаа юм л да. Энийг сайжруулах асуудлыг бол энэ бодлогод бас тусгаж өгсөн. Өөрөөр хэл хөгжлийн бодлогоос бодлого бол бүх төвшөнд хэрэгжүүлэх чадвартай. За, тэгээд авилгаас ангид иргэдийн оролцоо хангасан мэрэгчсэн одоо төрийн одоо тогтвортой алб төрийн засаглалыг төлөвшүүлэх асуудал бол бас гол асуудал. За, өнөөдрийн бидний байгаа бодит байдлыг одоо та бол ойлгож байгаа. 4-4 жилээр одоо улс төрийн сонгуулиар хэмжигддэг бидний амьдрал улс орны. Тэгээд сонгуульд бол аль нэг нам одоо сонгуульд явахын тулд хэмжинээс хэтэрсэн, хэрээс хэтэрсэн том амлалт авдаг. Тэрийгэ биелүүлэх гээд одоо бурууч бай зөвч бай баахан одоо хөрөнгө мөнгө цацдаг. Тэгээд хөгжил биш, энэ нэргээд бол хөгжил цаа тушаа болдог ийм л амьдрал байна шүү дээ. Тэгэхээр би миний түрүүн хэлсэн одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль, а энэ одоо хөгжлийн тогтвортой хөгжлийн үзэл баримтлал хоёр одоо цогц болж үйлчлээд ирэхээр ийм асуудал гарахгүй гэж хэлж байгаа. За, энэний баталгааг нь бас бид нэр энэ холбогд хуульд оруулж өгсөн. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль, сонгуулийн тухай хуульд бол сонгуульд оролцож байгаа альва нам бол өөрийнхөө мөрийн хөтөлбөрөөр боловсруулахдаа тогтвортой хөгжлийн үзэл баримтлалд нийцүүлж боловсруулах. За, жишээлбэл юу гэдгийг одоо шатхууны хэрэгцээг бид энэ 15 жилийн дотор дотоодынхаа үйлдвэрлэлээр хангая гэдэг ийм зорилт тавьсан байгаа шүү дээ энэ үзэл баримтлал. А, тэр зорилтыг хөрөхийн тулд хэрэгжүүлэх арга зам нь өөрөөр байж болно. За, жишээлбэл одоо зарим нь бол одоо мэдээж одоо бензин шатхуун дотоод долбурлах, зарим нь одоо нүүрсийг хийжүүлэх гэдэг шиг юм уу янз бүрийн тийм. А, тэгвэл хэрэгжүүлэх арга замынхаа төлөө улс төрийн намууд мөрийн хөтөлбөрөөр боловсруулж өрсөлдөх ёстой. Зорилго нь нэг. Замууд нь арай өөр. Иргэд тэндээс нь сонголт. Оо, тий. Тий. Яг ийм л маягаар боловсруулсан. Тийм учраас энэ бол үнэхээр одоо бид нэр бас нэг чигтэй болж байгаа. Энэ бол одоо яах аргагүй л одоо энэ намрын чуулганы үнэхээр одоо гол асуудал боллоо гэж бодож байгаа шүү. Улс орны нэг тийм баримжаатай, ноён оруутай хүрэх цэг нь одоо улс төрийн нам төдийг одоо юу гэдэг сонгогч олон нийтэд хүрэх цэг нь тодорхой байна гэдэг бол их чухал л да тий. Өөрөөр хэлбэл яг гэдэг нь мэддэхгүй нэг юм мундаг бурхан гараад ирсэн юм шиг янз бүрийн юм амлаад байх нь гол биш. Тий, өнөөдөр шил за юу гэдгийг одоо нэг харанхуй том заалан дотор байгаад би одоо хаалгаа олж гарах ёстой шүү дээ. Гэтэл харанхуй дотор бол би бол хаалгаа олохын тулд тэмтэрч байж нэг юм бол олно шүү дээ. Маш сайн яваад. А, тэгвэл одоо энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хувьд та тэгээд дээр нь үзэл баримтлалтай боллоо гэж шин ямар ч зэн гартаа бас лав аваад. За, тэнд хаалга бол бас тодорхой харагдаж байна шүү дээ. Тийшээгээ явах замтай боллоо гэсэн үг. Улсын хурлаар бас хэлэлцэхэд нэлээд олон нийтийн анхаарал татсан үндсэн хуулийн өөрчлөлт гээд бас бус хуулийн зохицуулт, харилцаа зохицуулах асуудлууд байсан. За, бас гээд энэ 7 хоногт бас ээлжид бас чуулган задлан хадталтуулаад энэ асуудлыг шийдэе гэсэн тийм үйл явц өрнөлөө л дөө. Ер нь ээлжид бусыг задлаад ийм одоо хуйлуудыг яаталтай аврын жуулганаас өмнө баталчих хэрэгтэй байгаа маа гэдэг та шаардлага шалтгаан талаас нь тайлбарлаж тухайлбал ямар хуулийн төслүүд
хүндний шаардлагатай хүлээгдээд байж тийм. Ер нь бол өнөөдөр бол бас иргэдийн хүсэн хүлээж байгаа мэдээж олон асуудал байгаа юм л да. Одоо нийгмийн талаас, эдийн засгийн талаас, бизнес эрхлэлтийн талаас гэх мэт олон талаас, төрийн одоо шинжилгээний талаас гэд. За энэ үхнийг бол бид одоо үлдсэн одоо хаврын чуулганы хугацаанд хилсэж баталж амжихгүй. Ягаад гэвэл хаврын чуулган өөрөө 4 сарын ихээр эхэлчихэд тэгээд одоо сонгуулийн тухай хуулийн дагуу 5 дугаар сарын үндсэндээ 5-6 нь эхлээд одоо нэр дэвшилт явагдаж эхэлнэ. Тэгэхээр сан нэгдээ нэг сар гарынхан хугацаа байж байгаа байхгүй. За тэгэхээр энэ хугацаанд бол мэдээж тэр тулгумдсан иргэдийн одоо хүсэн хүлээж байгаа асуулыг бүгдийг нь хилсэж амжихгүй нь ойлгомжтой болсон. Тийм учраас бол бас одоо энэ улсын хурлын даргаын захирамжаар одоо нэг ээлж шуулганаар нэг 24 асуудлыг хилсэ шийдээгээд жагсаалт гаргасан л да. За тэгээд энэ жагсаалт дотор бол одоо онцолж зайшгүй шаардлагатай хилсэх ёстой шийдэх ёстой асуудал юу гэхээр нэгдүгээр нь бол энэ татврын шинжилгээний асуудал. За татврын шинжилгээг бид бол одоо 2006 онд 4.10 гэж яддаг 10% татврын тогтолцоог бол бас одоо альч нам олонх болоогүй гэсэн мэтлээ бас одоо баталсан юм. За энэ хууль маань одоо эргэж хараад үзэхэд бол бизнес эрхлэлтийн талаас бас зарим зүйлийг бол шинжлэх зайлшгүй шаардлагатай. Яг учраас амар жаргал гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг удаан хугацаанд ажиллаад энэ хуулийн төслийг боловсруулад өргөн мэдүүлсэн байж байгаа. За энийг бас нэг шийдчих үзүүр гэж. Бизнес төлөвлөсөн байх. Тий, төлөвлөсөн байх. За дараагийн нэг асуудал бол энэ одоо ерөнхийдөө бол хууль сахиулах байгууллагын шинжил гэдэг бол одоо 12 оноос эхлээд янз бүрийн одоо төвшөнд бол яригдчих нэгэд хууль бол шинжилэгдсэн. Тэгтээ гол хууль шинжилэгдсэн ч гэсэн жишээл одоо миний төрөний хэлдэг одоо эрүүгийн хууль, зөрчлийн тухай хууль гэдэг юм тер суур хуулиуд шинжилэгдсэн гэсэн. Тэрийг одоо салбарлсан органик хуулиудын бол дагалт хуулиудад бол зайшгүй одоо шинжил хийх хэрэгтэй болсон. За энэ тийм хуулиудыг бол одоо шил прокурорын тухай хууль гэдэг юм уу? Хүний эрхийн талаас энийг бол зайшгүй шинжил хэрэгтэй болж байгаа. Ийм хуулиудыг бас нэг хэлцээд баталчих гэж бас их салтанд орулсан байсан. За дараагийн нэг асуудал бол яг одоо энэ хариуцлагын асуудал өнөөдөр Монголд бол бас усаа гаш их хэрэгтэй болж байгаа юм л да. За Монгол улсын ерөнхийлөгч бол одоо улсын хурлаас сонгогдсон болоод томилогдсон одоо албан тушаалтнуудын төрийн өндөр албан тушаалтны хариуцлагын тухай хуулийг бол өргөн мэдүүлсэн. Энэ бас нэлээд одоо удаан хугацаанд ингээл байж байгаа. Энийг бас нэг дэш болгож бас одоо хэлцээ. Сонголоос юм. Тэ сонголоос юм гэж оруулсан байсан. За дээр нь бол яг мэдээж одоо нэг банк төвийн сах тухай үсэл баримтлал байна. Энийгээ ч бас нэг ярих гэж. За энэний зэрэгцээ бол одоо бас цаг алдалгүй шийдэх бас нэг хоёр ч одоо онгоцны гэрээг сойрхон батлах тухай асуудал юм. Жишээл одоо бидний нэ био комбинат бол одоо шинжил хийдэг их удсан. Өнөөдөр мал сүрэг бол одоо халдварт болоод халдварт өвснөөс бас бүрэн ангижчих чадахгүй байж байгаа л өвчин гардаг. Тэр нь бол одоо мал сүргийн эдийн засгийн хэрэгтэнд оруулах цаад болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо өнгөрийн талаас бол том тусламж нэмжлэгээ зүйлийг технологийн шинжил хийж байгаа. Энийг бас одоо Сэрхан Батчул энэ ажил маань бас нэг алга мөрөгшлөх боломжтой гэж хэлж байгаа. Ийм одоо чухал чухал асуудлууд бол үнэхээр энэ богино хугацаанд хилсээд батлах нь бол өөрөө бол одоо өнөөдрийн нийгмийн шаардлага иргэдийн хүлээж байгаа хүлээлт гэж би өсөж байгаа юм л да. За байдлаа. Тавтай дээр ярилцах цаг өндөрлөж байна. За таны ажилд амжилт хүсье.